За өдрийн минь манайхаа. За Google Meet-ээр хичээл орж явах үед автоматар хэрхэн хандийн эрцийг бүртгэх вэ гэдэг талаар хэцхэн зөвлөгөө өргье. За бид бүхэн бол Google Calendar дээр өөрсдийн ордог ангиудын митинг линк үүсгэсэн байгаа. За энэ дээрээс би жишээлбэл өөрийн үүсгэсэн линк байна. За ихмээ огч намайг бас өөрийнхөө линк митинг линк рүү өрсөн байна. За энэ лүгээ дарж орно. За гэхдээ энэс өмнө Google Chrome дээрээс хэдүүлээ. Юу байна? Chrome Web Store гэсэн юм. Хайлтын цонхон дээр бичиж тавина. Тэгээ гарч ирэнгүүт нь Web Store гэдэг дээр дараад. За энэ дээрс Meet Attendance гэж бичээд цонхон дээр хайх ёстой. За ангиуд 2 3 илэрц гарч ирж байна. Илэрц. За энэ дээрээс бол за арай өндөр үнэлгээтэй юм бас ингэж сонгох боломжтой байдаг. За энэ жишээлбэл 5 одтой, энэ 4 одтой, энэ 3 одтой байна. За тэгэхээр за би энэ 4 одтойг юм. Энэ доотлол нь бол арай хандлт багтай юм зүйл байна. За энэ дээр дарлаа Google Meet Attendance гэх ингээд одоо зөвлөсөн тэмдэглэгээ бүх юм. Одоо extension гэж ярьдаг. Google Chrome дээр давхар суудаг юм жижиг юм програм гэсэн үг. За ингээд add to Chrome гэдэг дээр дарлаа, add extension гэдэг дээр дарлаа. За ингээд checking буюу одоо шалгаж байна гэсэн юм. Бичих гарч ийн. За ангингууд энэ Google Chrome-ийн байна. Баруун дээдлийн хэсэгт энэ Google Meet Attendance байна гарч ирж байгаа. За энэсээ бүр X дараа гарч ий. За одоо жишээлбэл Inkmox 12-ийн хичээл орж байгаа. Ийшээ дараад орж үзье. Энэ Google Meet. За. За камера аваад микрофон аваад хичээл цаад болох гондолд. За ангингууд class list гэдэг энэ гараад ирж байгаа. Join now гэдэг орё. За энд ерөөсөө ганцхан хүн байна. Саяхан уг нь юу байсан? Түрүүхөө орж үзэхэд энд 10-д 20-д хүүхд байсан. За хэрвээ энэ ангид маань одоо зөндөө хүүхд байх юм бол энэ дээр лист гачран. За би өөр их утаснаас арай өөр хаягнаас бас гялс энэ хаяг руу ороод үзээд хийя. За ингээд би одоо өртөг нийлээд юм хоёр хүн орж ирсэн байна. Тэгээд үндсэн одоо намааг бол эрдсэн тахгүй. Одоо энэ сая миний утаснаас орсон энэ хүнийг бол ингээд эрдсэн тавчиж байгаа байх. За ингийн энийг хадгалах ийм сонголтууд байна. Ангийнхаа листүүдийг үүсгэж болно. За энийг бол би ихтэй нарийн одоо хичээл орж байгааг учраас нарийн нэг анги дээр хийдэг тохиолдлууд нь бол мэдэхгүй байна. Гэтэ энэ дээр бол ямар ч үсэн ингээд ангийн одоо тухайн цагийн дээр орж ирж байгаа. Бүх хүүхдүүд он сар цаг минуттай ингээ гараад ирдэг гэж. За ингээд save гэдэг дээр дарчий. Excel-ийн файлаар хадгалагдаж байна энэ зүүн доод. За энэ дээрээ дараад үзье.
ямархуу зүйл гарч ирэх нь үү? За хэдүүлээ одоо нөгөө Excel-ийнхаа өсөнгөөр ширлэгдэе. За Excel-ийн өсөнгөөр маань ширлэгдлээ. За энэ дээр юу гарч ирсэн бэ гэхээр нэрэ нөгөө CSV гэсэн юм файл учраас юу яасан байна? Дондуураа нөгөө таслалтай зураастай бүх одоо энэ багнуудад орж ирэх зүйлс нь бол нэг дор бүгд рүү орсон байна. За энд миний нэр орсон. 13 цаг 29 минутанд орж ирсэн. 13 цаг 30 минутанд гарч явсан. За 2 минутын хугацаанд байсан гэдэг юм. Миний одоо энэ зарцуулсан хугацаа гаргаад ирсэн. За одоо өөр хүүхдүүд орж ирэх юм бол миний нэрээ дотлон ингээ бүх хүүхдүүдийн нэр гарч ийд юу байх нэ? Орж ирсэн цаг гарсан цаг гэх бүх юмнууд нь ингээ тодорхой болчих нэ. За бусад өөр үг нь тэр дээдлийн програмыг бас суулгаж үзье. Тэн дээр бас арай хялбар байх юм үүсэхгүй. За одоо тэгвэл буцаад хэдүүлээ юу руу очоо. Google руу очие. За нөгөө дөрүүнийхээ Chrome Web Store дээр очингуута арай нэг өөр хөлбөрийн суулгаж үзье. Google Attendance. За дээдлэлд нэг байсан тийм. За энэ чинээр нэг ороод ирсэн байх шиг байна. За энийг суулгаад үзье. Add to Chrome, add extension. За ингэ суучглаа. Одоо эндээс дээдлийнхийг төр устгачий төрөний суулгаснаа. За ингээд гарч байгаа дахиад ороод үзнэ. За ингээд саяхан шин суулгасан дээр тарахаар эхлээд ангируугаа нэгтээ гэсэн юм мэдээлэл өгчүн. За нөгөө төрөний англиний ангир руу ороод үзье. Миний утсаар орсон юм харагдаж байгаа юм байна. За ангингуудын 100 хэсэгт варагдаж байна. Нөгөө Google Attendance маань харагдаж байна. Tech Attendance ингээд гингүүд энийг дарангууд энд одоо тухайн ангид байгаа бүх хүмүүсийг харуулж байна. За export as text гэдэг үзчихье. За тэгэнгүүт notepad дээр text байдлаар хадгалчихъя. За энэ бол нөгөө төрүүнийх шиг тедэн цагт орж ирсэн, тедэн цагт гарч ирсэн гэхээр яг л одоо өнөөдрийн 13 цаг 34 минут 15 секундэд ийм юм хүмүүс байсан л гэсэн юм. Юу байна? Одоо мэдээлэл өгд юм байна. Тэгэхээр нөгөө төрүүний одоо зөвлөсөн тэмдэгтэй Google Attendance-ыг ашиглах нь бол арай илүү ашигтай байна гэж харж болохоор байна. За манайханд бас өөр зөндөө Google Attendance-ийн хөлбөрүүд байгаа. Мэдээж заавал энэ хоёрыг хэрэглэх гээд бусдын ус суулгаад тушаад үзэхэд хялбар байна уу хаа. За баярлалаа. Баярлалаа.